За манайха өдөр энэ өдрийн мэндийг хүргэе, тав дахь өдрийн мэндийг хүргэе. Энэ сарын сүүлийн ихтгэл явж байна. Өнөөдрийн манай ихтгэл хог ургамал бидгээртэй цэцэг аргууд талаар ургамал хамгааллын хүрээний шинжилгээний ажилтан доктор Ариуна доктор ихтгэл тавина. За Ариуна докторыг ихтгэлтэй хүргэе да. За сайн байна уу? Та бүхэнд өнөөдөр тарилгын талбайн хогромлын тахалт хорог нөлөөтэй тэмцэх гаргамжийг гэсэн ихтгэлээ тавих гэж байна. Өөрийгөө нэг товчгоон танилцуулахад бол би бол одоо 19 оноос хойш ургамал хамгаалалт эрдэмшлэгчийн хүрээлэнд хогромлын лабораторид ажиллаж байгаа. Одоогоор бол 14 онд болох шар уурцгийн талбайн зорлох хогромлол гэсэн сэдвэр бол хөтлөж байгаа докторын зэрэг хамгаалсан байгаа. 20 он тарилгын талбайн зохилох хогурмал гэсэн энэ номыг бол бичээд 135 зүйл хогурмлын өнгөт зөрхтэй тэгээд тэмцэх аргатай ийм номыг бичсэн байгаа. За ингээд агуулгын хувьд бол хогурмал гэж юу энэ түүний хор хүн бол хогурмлын ангилал тарилгын талбай зохилох хогурмал бол хогурмлын тэмцэх аргуудаас төвчлэн танилцуулаа явуулна. За хогормол гэдэг маань ер нь юу юм бэ гэхээр бид өөрсдөө хинг тарилмж бараг мэддэг болсон баг. Тарилгын талбайд тархаж байгаа тарилмал ургамалтай маань өршөлтөд зургаж хаагаа бүлэг хэлдэг байна. Хогормолыг одоо хогормолыг яагаад заавал хогормолтой тэмцэх ёстой юм бэ гэхээр хогормол маань ямар хурдны ус дээр тэр бүгдийг өнөөдөр ингээд төвчөнд тавьж яриад байж. Хогормолоор хөгжсөнөө олмаас бол ер нь дэлхийн хэмжээнд одоо судлаачдын үзэж байгаагаар төмс сүнсний ногооны нэг ногоо болон үр тэрэний нэг 15-30% бол хогормолоос шалтгаалж урах цэвэл буурдаг байна гэсэн судалгаа бол байдаг. Хогормол маань гадаад орчны янз бүрийн нөхцөлд урах чадвараараа тарилмал ургамлаас илүү байдаг. Тэгээд тарилмалтай өөрчлөлтүүд нөгөө жим тэжээлийн бодис, гэрэл дулаан, ус бийгэн бол тарилмалаас илүү амттай бол сайн байдаг. Тэгээд энэс гадна бол хогормол маш олон үр болсон үндэсний хэсгээр үржигддэг. Үржих чадвар бол өндөртэй. Хогормол нь хөдөлж хүй тэрнээс гадна бол хөдөлж хүй тарилмын өвчин, хортон шавжийн үр өөр хандлага болдог байгаа. Тэгээд мөн бүтээгтүуний маань чанарын модод бидний сайн мэдэх нөгөө хаалт амтан, шарилч нар болоо хүлийн чанар замдаг могор нөлөөлдөг байгаа. Дэлгэцээ жаахан томруулчих гинэ. За одоо. Аха за болж байна. За ингээд хогормлын хувьд бол судалгааны төвүүдээс бол манай Монгол орнд хийж ирсэн судалгааны төвүүдээс хамгийн анх бол атар газар эзэмшихгүй ярил Оросын холбооны улсын судлаачид бол одоо Милешенко, Баранов, Антисиатк гэдэг маш олон орос судлаачид бол судалгаа хийдэг байсан. Тарилгын талбайд одоо тэдний зүйлийн хөгжмөд байлаа. Сүүлийн өмнө жилүүдэд 96 онд бол анх Цэрэн Балжтгай нөгөө Батанкийн үрэлгээс судлаа Цэрэн Балжтгай бол 438 зүйл хогормол тархсны 107 орчим хувь нь бол үндсэн хөнөлтэй, түүний 50 гаруй хувь нь бол гоц хөнөлтэй хогормол тарилгын талбайд тархсан байна гэж анх ол судалгаа хийж судалгааны таймыг л гаргаж ирсэн. Тэгээд тэрнээс хойш ургамал хамгааллын хувьд гэж гараад тэгээд тэрэнд бол 3 жилд нэг удаа, 3-аас 5 жилд нэг удаа гэж нөгөө хөнөлт өрнөөр зүйл судалгаа хийдэг болоод манай хүрээлэн ингээс зүйл танд судалгаагаар явдаг болсон байгаа. Ингээд манай зөвлөх доктор профессор Утган Сүрэн болон залуу судлаачдын 2003-аас 4 онд бол анх бол 4 аймагт 14 сумдад яваад бол 26 агийн 69 төрлийн хогормол байсны 100 зүйлийн хогормол тавсан байсан. Сүхшүүд бол 27.88%, татарсага 17.36%, хүр ягаан нь 21.32%, эдэл мацог нь 8.96%, тус тус эзэлж байгаа бол тогтоосон. Мөн тус сүрэн судлаач Мөнхбаатар нар бол 8 онд бол 2008 онд бол сэлэн тархны чиглэлд яваад бол судалгаанд яваад бол нийт 20 сумдаар яваад бол төмс төсний нэг өвтөрийн талбайд бол 11% 24 зүйл хамаардаг 29 зүйлийн хавгуур тавьсан байсан гэсэн судалгааг бол хийсэн байсан.
Энэс хойш 14 онд бол оо миний бие бол Гоалтай аймгийн Ховтой аймаг зэргүүдээр бол явж ирж судалгаа хийсэн байгаа. 17 онд бол Баруун аймаг бүсүүдэд автоматар доктортой бол бас хамт явж судалгаа хийсэн. Ингээд 17 оны судалгаагаар бол газар нутгийн төв бус уу сэлийн дахан уул аймагт 49 сумын 64.2 мянган талтай хамруулж судалгааг хийсэн байгаа. Ингээд бол 11% 54 төрөлд хамаарах 77 зүйлийн хувьд бас тархаж байгааг бол бид тавтасан байгаа. За энэ судалгаанаас харахад бол сүүлийн жилүүдэд бол ямар өвгийн урамшлын зүйлүүд их оршроод ирнэ гэж ер нь судалгааг бол гаргасан байгаа. Тэгэхэд бол астраца буюу нийлмэл цэцэгтний өвгийн урамшлууд бол 10 гаруй зүйл хогромлоод байна. Энэ астраца өвгийн урамшлалд ямар хогромлол авах юм бэ гэхээр ихэвчлэн нөгөө биднес гэмэд цагаанч ярилж, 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 ямааш ярилж, бод ярилж, гих мэтлэн адамсын ярилж, гих мэтлэн эдгээр ярилжууд бол маш их хэмжээгээр гаргасан. Мөн дээр нь одоо шаардсан газар гам багваха их мэтлэн тархсан байсан. Эхлээд хогмолод маш их тархалтай байсан. Мөн кинопотенциал буюу одоо зүйлээр нийлээд амрантацаа угалцсан байгаа уруугатаа. Энэ нь болохоор чинь энд болохоор бас нэг 10 зүйлийн хогмолод бидний сайн мэдх цагаалууд уруугатаа Сибирь шорны сортын зүйл тэгээд дудрагны төрлийн урамлууд, дэлхийн докторгын гих мэд урамлууд бол маш их хэмжээгээр гарсан байсан. Үүнээс гадна парсикацийн овог буюу одоо бидний сайн мэд тоналчин цэцэгтний овог урамлуудаас зэрлэг байцаа, зэрлэг лог. Тэгээд өөрчн тэгээд гаймаа байцаа, хөдөөгийн бэрэг гих мэтлэн хог урамлууд бол эдгээр хогмолууд бол зүйлийн хогмолууд бол маш их ихэнх сум аймаг сумлууд бол маш их тархалттайгаар бол урагдсан эндээс үл тогтоогцсон. За ингээ хогмолын ер нь хор хөнөөлт гэж юу юм бэ гэхээр тухайн хогмол маань нөгөө юу ялгаруулдаг байгаа нь одоо жишээлбэл эрдэнэ шийн талбайдагч чинь өсөлтийг эрдэнэ шийн өсөлтэй бууралтай хөхийн ган хоногудаа зэрлэг манжин цагаал уман зэрэг хогмолуудаас ялгарч гарч байгаа нэг юм байна. Маань эрдэнэ шийн ингээд ургалтыг нь зогсоодог тийм бодис ялгаруулдаг байгаа ургалтын хугацаа. Тийм учраас бол ялангуяа эрдэнэ шийн тарнил дээр бол эдгээр хогмолууд байгаа тохиолдолд цаамаар тэмцэх хэмжээг явуулахгүй бол өсөлт нь цогсон байдалд орчдөг байгаа шүү. Хиагнос хиагны үндэслэгчнээс ял Ариуна дууч нь алга болчлаа. Микрофон нь нэдэ. За. Байна уу? А, байна, байна. За одоо яаж? Автоматар нэг утас ингэж юу яагаад байна? А, за. Тий, утас автоматар гэрэл нь унтрахаар юу яаж байгаа юм бэ? Зин ч. Аа. За хиагны үндэслэх шишээс ялгардаг бодис маань эрдэн шиш хошуу бодоо үйлжих хөх тарааны өсөлтийг хэд дахин бууруулдаг мөн зүсэх хөх тарааны талбай дахь шишний тоо 2-3 дахин багасгадаг болохыг судлаачид эдэл тогтоочод байгаа. Мөн хогромлолт нь хөрсний гадаргуугийн температурыг 2-4 градусаар бууруулдаг байгаа. Ингээд хөрсний бичил хэлтний амьдралд ингэснээр бол хөрсний бичил биедний амьдралд зөрүүр нөлөөлдөг байгаа. Хээрийн шивлэгийн хувьд бол одоо 84.2 центнер гаургац бий болохын тулд бол азот 281 кг, кал 285 кг, фосфор 95.2 кг, нэг га талбайн хөрснөөс авч ашигладаг бол буудаан ургац бий болоход бол шаардлагатай шин тэтгэлээ процессыг 5-7 дахин их шин тэтгэлийн процессыг бол хөрснөөс авч байгаа.
А ийм учраас бол тодорхой хэмжээгээр хог урмыг бол томруулахгүй, үрийг нь тухайн талбайдаа унгахгүй байх арга хэмжээг бол тарилтнч би тухай бүрд намж явж явах ёстой. А мөн хог урмлын нөлөөнөөс болж бол будан өрөн дэх хорогийн 3 жилийн дунджаар бол 1.7 хувиар, наран цэцгийн тослог 1.2 хувиар тус тус багасдаг гэсэн судлаач, маш олон судлаачид ийм дүгнэлтүүдийг гаргасан байх юм аа. За хугармлын биологийн онцлогийн хувьд л яадаг вэ гэхээр, тухайн ургамал маань одоо амьдралынхаа хугацаанд нь өрнөөсөө ургаад ингээд өсөж бийг үйцэд уу юу яах та бол тухайн үрээ бол юунд нь тарааж өгдөг байгаа. Хөрсөнд ингээд үр тараахад бол нэг ургамал маань хитнээ өрөө өгдөг юм бэ гэхээр энэ та бүхэнд би слайдаар харуулж байна. Ингээд нэг ургамал доор хайж бол хамгийн багадаа за бич хамгийн багадаа хичнээн 600 ширхгээс дээдлэл нь одоо 100 мянган орчим үр, дээдлэл нь бараг 3 гадаг ч хамгийн олон сая хүртэл нэг ургамлаас тийм их үр гаргадаг байгаа. А ийм учраас бол үр боловсрохоос өмнө ядаж тэнцэх арга хэмжээг явуулаа гэдэг чинь юм байдаг. Тэгээд энэ үр маань за хамгийн ихэнд л уруу гахдаг. Тэгээд цаалд ойлгаа 700 ширхэг үр өгөн. Тэгээд галуун гүчгэн одоо бидний самиг хавар ирт ургаад байдаг олон нас галуун гүчгэн нэмт гүчгэн нэлтэр. Тэгээд нэр болохоор бас 300-аас 1000 ширхэг үр өгдөг байгаа. Мөн хар ландын зэрэг хөдөл 400 46,500 үр өгнө. За гих мэтлэн бол за ингэж үр өгснө. За өн хадгалах юм. За ингэж эдгээр үрнүүд маань юунд хичнээн жил ямар хугацаагаар одоо хөрсөнд хадгалагдаж гин бэ гэхээр чөдөр тарна болохоор 10 жил, оронг болохоор 15 жил, цагаал байл болохоор 38 жил, уруу багтаа болохоор 40 жил, чөдөр сэтэргэн маань 50 жил ургамлын ингээд ургамлын үрнүүд маань ингээд хөрсөн дагуулдаг юм. За тэгээд бид одоо тарилын чип бид ямар боловсруулалт хийхээс шалтгаалаад тухайн үр маань тухайн жил ургаж гарч ирэх нь болохоор бас нөгөө цаг хугарын нөхцөл одоо чиг дулаанаас шалтгаалаад ингээд хөрсөндөө байж гэн. Тухайн хоорлын маань үрнүүд тохиромжтой нөхцөл бүрдэх үед үрийн одоо хайс ямар нэгэн байдлаар механик боловсруулалт хийх гэмтэг ч юм уу тодорхой хэмжээг нагаар чиг орох тийм YouTube болчвол тэг нугаа хайснаасаа гараад ургах нөхцөл нь бүрдэж эхэлдэг. Ийм учраас энэ олон жилүүдэд тайван байдалд ороод бүхэл ургамлуудын үр ялгаагүй жишээ болгоод хэлсэн. Бүхэл ургамлуудын үр ялгаагүй ингээд олон жилээр хадгалагдаад ингээд хэдийд ургах нөхцөл болцоогүй тэр үед нь ургаж гарч ирдэг байгаа. За тэгээд хог урмлын үрийг яаг тамхи хог урмлын соёлтоор няаж тамхи. Тэр агарнуун цөм бол ерөнхийдөө хог урмлынхаа үрийг таньдаг байх хэрэгтэй. Хог урмлынхаа соёлтоор нь таньдаг байх хэрэгтэй. Их урмлаа харьж таних маш олон хог урмлыг таних аргауд бол байдаг байгаа. Одоо зургаар нь тань за гэх мэтлэн. Тэгээ энэ урмлуудаараа таньж мэдсэний үндсэн дээр биологийнхоо онцлогийг мэдсэний үндсэн дээр тэнцэх аргаудаа явуулна. За жишээлбэл тухайн агрономч нь юу хийх ёстой вэ бид гэхээр, за энэ манай талбайд ямар ургамал ургаж байна? Энэ биологийн бүлэг нь юу вэ? Нэг настай байна уу? Олон настай байна уу? Үлтийн юм уу? Хосарын тал юм уу? Тухайн ургамлын маань үр хизээ үрээ өгч байна гэх мэт маш олон энэ бүх асуултуудад агрономч бид нэр хариулдаг байх хэрэгтэй, мэддэг байх хэрэгтэй. Тийм учраас одоо нэг наст бол одоо хос үрийн талтай болоо, ийм одоо жишээл буудаан талбайд ч нөө тийм гэрэвцэг юм бий. Үйт хог урмал гэвэл одоо жишээл пенексотерапи хийж хэрэглэх юм уу гэх мэтлэн энэ урмлуудаас шалтгаалаад ямар зүйл шалтгаалаад одоо хос үрийн талт болгоно гэд нэг гэрэвцэг тавиач чадчихсаа байхгүй. Тухайн зүйлүүд дээр үйлчлдэг, үйлчлэхгүй янз бүр гэдэг энэ бүхнээс шалтгаалаад бол өөр өөр байдаг шүү. За тэгээд дараа нь болохоор тухайн орчин нөхцөл нь тэгээ урмал маань үр хөхс өмнө цаавал боловсруулалтыг, оршин боловсруулалт эднэрийг бол хүмүүс бол маш орой ингэ нэг орой төл хийгээд байдаг. Тэр нь яагаад гэвэл нөгөө үр үндсэн хойно боловсруулалт хийхэд шал гэмээ эдийн засгийн хувьд бол алдагдaltaй байдаг ааш. Энэ бүхэн дээр бол манайхан бол заримуд нь болохоор хизээ хойно гэдгийг хийгээд явж идэг. Зөндөө тийм юмтай судалгаанд явж байхдаа бид нар таарч ирсэн. Айгаа өндөр болцсон хойно
За дараагийнх нь бол манай хогормол судлалын лабораторийн хувьд юу хийдэг вэ гэхээр хогормлын одоо гэрэвцидийг одоо туршиж үйлдвэрт нэвтрүүлгээс гадна одоо хогормлын өрийн нөөцийн судалгааг бол бас лабораторид хийж угаагаар таних судалгаа хийгээд тэгээд дараа нь өрнүүдэд ялгаад ингээд овог төрөл зүйлээр нь ялгаж тэгээд тухайн талбай тийм өрнүүд тархсан байна гэсэн иймэрхүү судалгааг бол бас хийдэг байгаа. За хогормлын хогтлтын төвшинг яаж тогтоод юм бэ гэхээр хогтлтын төвшинг бид баалаар тогтоодог байгаа. Тухайн талбад диагнозлаж яваад тэгээд 5 баалаар үнэлдэг байгаа. Тэгээд бага бол одоо нэгээс нэг 100 наст бол 130 орчим хүртэл шилхэг байхад бол тэмцэг гаргамжийг явуулах гэж зөвлөдгөө. Тэгээд олон нас хогормлын хувьд бол дунд зэргийн баалтаа буюу 3 баалтаагаас дээш л ерөөс тэнцэг харгамжийг заавал авах хэрэгтэй гэж үздэг. Яагаад гэвэл энэс хойш бол тэнцэг харгамжийг авсан бүтээгдэхүүний өөрөө өртгөр зардлаа эдийн засгийн хувьд зардлаа нөхдөг байгаа гэсэн. Тийм учраас бол 3 баалаас дээш заавал тэнцэг харгамжийг тарилмжид бид авах хэрэгтэй байдаг. За хогормлын хувьд бол хогормл манд парцит хогормл автотрофтэй хогормол гэж үл янгалдаг. Парцит гэдэг нь жинхэнэ парцит, хавс парцит гэдэг нь болохоор өөрсдөө бусад ургамал дээр шингэжилт амьдардаг, эзэн ургамал дээр шингэжилт амьдардаг байгаа. Нөгөө төм автотрофт гэдэг нь нөгөө нөгөө ургамал. Энэ маань нэг нас болон нас гэдэг дотроо ангилагдад явдаг байгаа. За энэний ангилал ямар ач холбогдолтой юм бэ гэхээр бид одоо түрүүч яриад ирсэн нөгөө биологийн бүлгэ ингээд таньч эдгээр хогормолод байгаа үлчих одоо 2 нас үндэсний эсгэрүүлж болон нас гэж таньч мэдсэний үндсэн дээр тухайн хогормолуд маань одоо үндэсний эсгэрүүлж байгаа бол үндэснээс рүүгээ үйлчлэдэг одоо тийм гэрчүүдийг сонгож хэрэглэгч гэдэг юм уу. Энэ бүхнээс нь шалтгаалаад өөрөөр байдаг аа. Жишээл одоо эпимер хогормолууд нь болохоор ч хавар эртний боловсруулалтаар одоо зусах хогормолууд маань устдах байх жишээтэй байдаг аа. За тэгээд одоо энэ эртний зусах хогормолууд нь болохоор ч одоо бидний хамгийн сайн мэдэх уруу гагтай цагаалвал эдгээр хогормолууд нь ихэвчлэн эрт гарч чаар нөгөө тарилтын өмнөх боловсруулалтаар бол хэрэг юу тарилтын өмнөх боловсруулалтаар л устдаг байгаа. Мөн эгэл гаймуу байна. Татар савагийн хувьд бол оранж цэцэг хогормол ордог байгаа. Энэ оранж цэцэг хогормолууд нь моглемин жамц цэцэг тарина харбал айднар бол ургалтын хугацаанд бол ургалтын хугацаанд хэрэглэгдэх гэрэвцээд гэрэвцээдээр тэмцдэг байгаа. Том цусны ногоон дээр бол мөр хоорондын боловсруулалт гэдэгээр л тэмцэг харгамжийг бол явуулж байна. Энэ 2 нас тогромлын хувьд бол бас хавар эрт бол гараад ирдэг байгаа. Зарим нь болохоор хавар эрт гараад ирнэ, зарим нь болохоор ургалтын хугацаанд дахиад гараад ирдэг. Энэ маань яадаг хурамлууд байдаг юм бэ гэхээр өмнө жил нь одоо би одоо ямар ч цэцгэлэх хүртлээ юу ягаад цэцгэлхийн өмнөх үе шатн дээрээ одоо өвлчөөд тэгээд хавар болохоор шууд ургаж эхлээд тэгээд өрн боловсрдог байгаа. Тэгээд энэс нь өмнө болохоор яг хөө зарим ургуултууд болохоор хавар эрт гараад царуун чирэлж иднэрдэг. Хавар эртний боловсруулалтаар зарим нь устгадаг, зарим нь яг боловсруулалт хийсний дараа гарч ирж байгаа жишээтэй байдаг. 2 нас ургуултууд маань хэвчлээ. Тэгээ ургалтын хугацаанд бол ихэвчлэн тэмцэх харгамжинд бол ордог байгаа. За энэ олон нас тогромлууд гэдэг маань юу юм бэ гэхээр ерөөс үндэсний эсгэр үүдэж байгаа үрээрээ үржидэг давхар маш их хүнэлтэй ургамлууд маань олон нас эдгээр ургамлууд байдаг. Одоо манай тарилангийн талбай одоо гэс салдгүй зарим нэг одоо энэ мөлхөө хяг энэ төр яаж одоо хягтай тэмцэх вэ гэх хүмүүс маш их асуудал болдог. Эдгээр маань яагаад салдгүй юм бэ гэхээр үндэсний эсгэрээ үржиэд үндэсцэг ишнэрээ үржиэд ингээд үрээрээ давхар үржиж явждаг болохоор тухайн талбай бохирдсан тохиолдолд одоо механик боловсруулалт болон гэрвцээтэй яаж одоо хослуулж хэрэгжилж одоо устгах вэ гэдэг тал дээр анхаарч ажиллахгүй л бол боловсруулалт хийгээд авах тусам хаваад авах тусам дахиж одоо нахиан одоо маш олон нахиан гараад үржиж авах жишээтэй байдаг. Ийм учраас би та бүхэнд нэг аюу танилцуулъя.
эдгээр ургамлуудын маань өнцгөд нь бурдааш байгаа. Доод тал нь хамгийн гүн нь одоо энэ азар гэхэд 7 см хүртэл доош тархсан байдаг. Энэ маань одоо ингээд гол өндөр доош явж байгаа тажиггүй үндэснүүд үсээд тэгээд доошогоо ингээд өнцөг гаргаад ингээд өөрчлөж түгжээд яаж боловсруулалт юм тэрнээс шалтгаалаад ингээд өөрчлөж түгжээд явчихдаг байгаа. Тажиггүй маань гол өндөр одоо 15-аас 40 см гүн тархчих шв. Тэгэхэд одоо манайхны одоо нөгөө курс боловсруулалт маань яг 15 20 см за арай гүн боловсруулалтаа 20 баг явахгүй байгаа хөө сүлмэд бол тэгээд энэ ургамлууд маань сүүлийн үед эдгээр ургамлууд нь маш их ихсэн амжилттай байгаа даа. Тэгээд яагаад энд нь ургамлууд ихсэж байгаа юм бэ гэхээр миний бодлоор бол энэ нөгөө энэ том техник одоо технологи хөгжөөд нөгөө техник хөг том техник хөгжихийн хэрэг дандаа хаваад боловсруулалт өөр боловсруулалт хийхгүй болохоор юу гэдэг яг үндэсний нөгөө нэг гол одоо үндэс ингээ байрлалцгаа хэсгүүдэд одоо нөгөө яг үндэс таслаа явчихад тэндээс нь нахаа өсөөд өшөө олон болдгийг нахаанаас маш олон болж ингээд үржээд байгаа юм болов гэсэн бодлоогаа нэгтэй энийг одоо би энэ жилийн хувьд бол нэг компанитай хамтарч ажиллаад нөгөө яг одоо тэгж гин үү одоо тэр боловсруулалт хийснээр дараа яаж энэ тэр энэ судалгааг бол бас давхар гэрчлэлдээс гадна нэм судалгаануудыг давхар хийгээд ямар боловсруулалт цаашид хийжээ бол яаж юм гэдгийг л энэ судалгаа хийх санаатай байгаа. За тэгээд мөн одоо үндэсний хэсгээр үрчдэг одоо энэ ноно гэд бас урамлууд байна. Энэ чөдөр сэтэр гэнэ маш олон урамлуудад үрчж байгаа. Гүний юм байхгүй. За интернет сад нь болохоор хог урамлалтаа яагаад бид одоо заавал хог урамлалтаа тэмцэх ёстой юм бэ гэхээр тармилтай өрсөлдөж ургадаг ургахаас гадна нөгөө нэг хамаг шимт хижээлийн процессыг авчаад ургацт маань хязгаарлагчаад байгаа. Мөн үр нь болохоор тухайн жилдээ юм уу дараа жилээс ургаж гараад тэгээ хүний үйл ажиллагаа болон салхиар ингээд маш их тарагд болохоор тухайн ургамлын үрийг одоо тэмцэх арга хэмжээ явуулж ил тухайн хог урамлалтаа хязгаарлана гэхээс тэрнээс л тэр үрийг одоо тараагаад одоо үр боловсралт талбайтай байлгаад байвал та бүхний мань талбайд бохирцоор л байх бол ийм учраас бол одоо цаг тухайд нь л ямар ч хэсэн нэг ургалтын хугацаанд нь тодорхой хэмжээний удаа гэрэвсэдэй хэрэглэх бодол нэг сар ирч байгаа ургалтаа барьцгаад бол нэг 8 сар гэхэд бол ямар ч хэсэн ургац ураах үеэр бол дараагийн гарсан борон хурдтай бол дахиад хоромлоод гараад л ирдэг хэдий гэрэвсэд цацсан гэсэн ч гэсэн үр нь бол яг боловсрч унахгүйгээр явагддаг байгаа. За уртэрэний ургацыг одоо тохиртуулт одоо чанарыг нь бууруулдаг мөн түрүүнд би хэлсэн ургацыг удаашруулдаг зарим одоо энэ үндэсний хэсгээр үрчдэг үндэслэг гişээр үрчдэг хогромдууд нь нөгөө мотвел компани юмд ороогдод маш их төвөгтэй байдаг хураалтыг хөндрүүлдэг. Тэгээд мөн ургацтай хамт одоо нөгөө хогромлуудын маань үр чөдөр таран чөдөр сэтэргэн татар сагаг ави онгоо шоу бодаг их мэт хогромлуудын өрөөл тата бүнкөрд орж үртэй хамт ураадаад таран цэвэрлэхэд бодлоо царим нөгөө үрийн хэмжээ нь ажилхан тармилуудтай бол гарахгүй нэг дараа нь үрэн дөхөд таваран маань чанар голдох энэ хэрэгжилүүд бол гардаг байна. Түрүүнд би хэлсэн нөгөө 30 хортны их үсвэр болдог гэх юм. За ийм учраас бол эдгээр хогромлтойгоо заавал тэмцэх арга хэмжээг явуулах шаардлагатай. Хогромлтой тэмцэх арга хэмжээний хамгийн гол зохион байгуулалтын хувьд би юу вэ гэхээр аж ахуйн зохион байгуулалт л байх ёстой гэж боддог. Яагаад гэвэл агнууч хүн болон тухайн компани захирлууд бол аль хэдийн төлөвлөх хогромлтой энэ жил одоо тийм хогромлт одоо манай тарга талбай тархах ба дэдэн жил өрнөш нь тийм хогромлтой байсан гэх юм уу. Тэгээд нэг зохион байгуулалтын арга хэмжээгээ аваад одоо төлөвлөгөөгөө хийгээд төлөвлөгөөгөө гаргаад зун одоо тийм гэрчээ татна тийм боловсруулалт хийгээд энэ бүх одоо энэ ажгаа тэгээд тухайн одоо нэгтлэн яргууд нь одоо нөгөө агнуучтайгаа гаргасан төлөвлөгөөний дагуу одоо төсөв мөнгөө ингээд батлуулаад эртэн хор хэрэгцээ дээр таваад ингээд тавьсан байх хэрэгтэй гэж бодож байгаа.
Тэгэхээр энэ бүхэн ингэ байгаа тохиолдолд хугацаа алдахгүйгээр хийх нь бол маш чухал. Хугацаа алдах гэдэг чинь бол ернөөсөл 2-3 хоногийн хугацаа алдахад нэг 7 хоног ч юм уу 3-аас 7 хоногт хогромлол маш хурдан өндөр болчдөг. Тэгэхээр нөгөө юу нөгөө хор шүршигчний тэр талбанаас доош талбан талтай ойртоод ирэхээр л нөгөө шүршилтийн одоо техникийн хувьд бол буруу болоо явчихдаг. Тийм учраас аль болох навхан байх тохиолдолд бол шүршчихвэл өөр дүнгийн хувьд ч гэсэн өндөр байдаг байгаа. Тэгээд тохиромлын хувьд бол одоо физикийн арга, биологийн арга, агротехникийн арга, химийн арга, механик аргууд гэдэг байна. Одоо механик аргууд нь бидний сайн мэд курс боловсруулалтаар ингээд эхний тохиромлууд маань бид түрүүнд хэлсэн ус татдаад явчихдаг. Физикийн арга, шатаа харгаа гэдгээр нь бол тоорч жижигхэн талбайтай хүсний ногооны талбай болон одоо хашаа машаандаа одоо ишгэлж ургасан тохиолдолд бас тодорхой хэмжээг шатааж бас болдог байгаа дүлийн арга юм зүрх тийм аргад бол байгаа. Агротехникийн арга нь болохоор одоо хүсний ногоон дээр мөр хоорондын сэрүүлтийг хийх аргад бол бас орж болдог. Химийн биологийн арга болохоор одоо сүүлийн жилдүүд бол одоо нөгөө бактери мөөгөнцөр вирус зэрэгээс л гаргаж аваад тухайн нэг 2-3 ургамал дээр ингээд үйлчлдэг тэр манд тэгээд тэр нь маш өндөр өртгөөр гардаг учраас биологийн арга тэр болгон төдийлөн хэрэглэхэд бол одоо тийм сайн биш болчиход байгаа. Ягаад гэвэл нэг 2 чиглэсэн ургамал үйлчлэн тухайн нөгөө ургамал нь үйлчлэхгүй. Тэгээд ялангуяа өвтөрийнхээ талбайд бол боломжгүй хүсний ногоо хүлэнжийн талбайд бол болдог. Тэгээд бас нөгөө нэг манжингийн одоо писанаса одоо тэр янз бүрийн тийм яг ашигтай шавжуудыг ашиглаад одоо лүүэл одоо гэрмит хогромлуудыг одоо чивсэн хогромлуудыг бол устгахад бол бас энэ арга бол байдаг юм аа. Тийм хамгийн гол нь нөгөө химийн арга маань хямд маш ихээр одоо үйлдвэрлэгдэх учраас өөрийн өртөг маань бага учраас тэгээд одоо бид бол химийн аргыг их хөвчлэн хэрэгэлдэг байгаа. Химийн арга дээр болохоор чинь химийн арга хэрэглэхдээ гол нь нөгөө заавал нөгөө тухайн хогромлол руугаа чиглэсэн хогромлыг л одоо чигэл багвах гэж заа багвах нь одоо галерина супер багвах үйлчлэнэ гэд тэрнөө чиглэсэн хогромлол грипсидэ олж авах нь л ерөнөөсөө бидний зорилго. Хэрвээ тэгж чадчихвал та бүхний талбай бол ямар ч юм сарын хугацаанд бол ямар ч хогромлолгүй байж бол чаддаг. Ийм учраас бол гэрвцэд химийн арга хэрэгсэн тохиолдолд бол химийн арга маань навч ихээрээ дамжаад өмс рүү ороод ямар ч хэлсэн бол үр дүнгээ бол хөвгөн хөвд өгдөг. Ингээд тарайлан чит бид яагаад за энэ тарайлан чит яагаад алдаад байдаг вэ гэхээр хос өрийн тал тоогромол гэхэл хос өрийн талтын гэрвцээ таваал цацчихдаг би үнийг дуурайгаад гол нь тэгж болох одоо сүүлийн үед ихэвчлэн ирж байгаа каталогнуудын хаарт одоо тухайн хогромлууд ямар ямар хогромлол үйлчилж байна вэ? Тэгээ ямар хогромлол сул үйлчилж байна вэ гэдг нь бүх үйлчлэх хүрээ нь ингээд байж байгаа. Тийм учраас тухайн грипцитэй авахтаа тэр сонгож авахтаа тэр грипцитийн каталог энэ хараад ах нь үйлчилж байна уугүй юу гэдгийг хараад тэгээд тухайн грипцитэй ав сонгож цоцох хэрэгтэй гэмээр хин нэгний амар ам дамжуулаад тэгж бол хэрэглэх одоо уул эрсдэлтэй болсон байгаа. За энээс гадна нөгөө гадаргуугийн идэвхт бодис гэдэг энэ нь болохоор одоо бидний сайн мэд зарим компаниуд бол янжуулсан устай тэмдэглэе янжуулсан ус юу гэдэг тийм юутай. Тэгээд янжуулсан ус шуу одоо энэ смарт бит гэдэг энэ болохоор яа гэм бэ гэхээр би энэ юм туршилт судалгаанд хэрэглэж ирсэн. Тэгээд энэ маань одоо CD-ийн одоо ямар бүхэл CD-ийг одоо нэг чанарыг нь дэмжлэн тэгээд нөгөө усны хэм зарцуулалтыг багасгах нь тэгээд ингээд нэвчлэлтийн нь бол маш их хурдан болгож өгдөг юм байна. Яг тэгэл эндээс харахад бол одоо би энэ нэг нь болохоор зөвхөн ус тасаасан нэгэнд нэг дусал хийгээд л тэгээд тэр нэг тусал энэ смарт фитнесээ хийгээд усан дээр тэгээ трийг авчиад навчин дээр яг адилхан энэ шиг ингээд хэдэд тусаацсан. Тэгэнгүүт дороо ингээд нвчээд харахад ийм учраас бол ийм бас грипцидтэй хольт бисцидтэй хольт цоцох нь бол бас хэрэгтэй байлээ шүү. Наа би энэ дот болохоор нөгөө
арабсын талбай дээр төрсэн байгаа. Тэгээд одоо ингээд төршхөө өмнө айгүй их юм баг удаатай тарианы харгуудатай байсан бол төрсний дараа нь тарианы харгуудаан байхгүй болсон. Тухайн таримал маань үлдсэн байгаа жишээтэй. За энэ нь болохоор манай үр хөлтэнгийн судлаачдын манай лабораторийн судлаачдын энэ судалсан одоо гэрчлэлүүд байгаа үйлдвэрлэлд нэвтрүүлээд одоо ийм тоос тунгаар хэрэглэгд ийм хувийн үр дүнтэй байна гэд ихчлэн одоо 91-ээс дээш хувийн үр дүн үзүүлсэн байгаа. Ингээд эдгээр гэрчлэлүүдийг бид нар бол үйлдвэрлэлд та бүхэн зөвлөд үүний дагуу бол та бүхэн туршилт судалгаантай хэрэглээ явдаг байгаа. Зарим харин нэг хүмүүсүүд бол хатан татны хятад гэрчлэл энтрийг заах жишээтэй. Тэгээд тэдгээр нь болохоор зарим нь яг бие биенийг дуурайгаа цацаад амжилттай болоод байгаа. Зарим нь болохоор мэдхгүй юмнаас цацчаад одоо 200 гаагийн гэрчлэл шавжийн хор гэж цацаад одоо юугээ талбай арабсаа устгацсан хүн байсан. А бид нарыг бас нөгөө юу зэлтэрт явж яхад 600 гаад уран шин гэрчлэл удаага центр компани хүмүүс хэлсэн би энийг өөрөө нэг хүмүүсийн амд авч яриана сонсоод тагцсан тэр бол айгүй аюултай. За энэс гадна би нөгөө түрүүнд нөгөө үйлчлэх хүрээ гэдэг ирсэн штеп нөгөө хогромлынхаа ямар гэрчээ төрлөн жишээлэл одоо та нарын ах каталог жил бол одоо гацуурд юуны хим энтрэ хадталт бол каталогуудаас сайн үзүүл ингээд тухайн урамлуудын ард ингээд үйлчлэх хүрээг нь сайн дунд муу гурван гүйлд одоо жишээлэл сайн үйлчлэл нь одоо хоёр гүйл дунд зэрэг үйлчлэл нэг болс бол 0 гүйл тухайн ургамалт маань үйлчлэхгүй гэх мэт эднэрийг нь та нар хараад оо энэ гэрчлэл болох юм байна энэ гэрчлэл болохгүй юм байна гэсэн тийм нэг өөрсдөндөө тийм дүгнэлт гаргаад ажиллах хэрэгтэй. За энэ дээр одоо жишээлбэл би энэ дэдлэн зарим нэг юу дарчаад харагдахгүй байна гэж энд уртал. За жишээлбэл хамгийн ихнийх нь лазурит юм байна шүү. За лазуритыг одоо төмсөн дээр хэрглэдэг байгаа жишээлбэл за тэгвэл шорно гэдэг үйл эд нар мань одоо сайн устгах юм байна. За төмсөн дээр хэрглэсэн гэв. Одоо лазурич үлдэх шүү. Тэгээ хэрглэл ийм юм байна. Зүгээр хасраа. Тэгэхээр эдгээр ургамлууд маань сайн үйлчлдэг энийг авч цах хэвтэй юм байна энэ. Сэл бицепс грант энэ болохоор хүнсний ногоон дээр хэрэгэлдэг байгаа бүр манжин дээр. За энэ дээр хамгийн сайн үйлчлэл гэх чинь хамбил байна. Тэгээ софийн борбот байна. За гих мэтлэн тэгээд энэ нь болохоор сул үйлчлэг нь болохоор чинь. За ажхан дээр дунд зэрэг үйлчлэл нь үе тоогрмлууд дээр үйлчлдэг үү гих мэтлэн. За энэ бүхнийг нь харж гад ерөнхийдөө гэрчлэлүүдэд сонгодог байгаа шүү. За би та бүхэнд нэг кейс харуулах гэж байна. Нэг хүний талбай дээр хийсэн зүйл туршилтуудаас. За тэгсэн чинь нэг компани 19 онд өргөн навчтай хоогромлт хийдэг ийм ийм ургамлууд байсан гэж тэгж байгаа. За тэгснээр тэр нь 20 онд болохоор тухайн талбайнууд нь ийм ургамлууд ургасан байгаа. 19 онд болохоор нөгөө төгтөө тухайн хүмүүс маань урагшинд араам татсаа тайчихсан. Ан цацчихсан. Тэгээд эндээс харахаар зарим нэг хүмүүсүүд маань ингээд нөгөө хог урамлаа мэдхгүй болохоор ингээд нөгөө түүхийн дэвтэр дээрээ за өмнө жилд танад ямар талбайн түүхийн дэвтэр ямар ямар хог урамлууд байсан мэдхгүй өргөн навчтай хог урамлууд л байсан гэдэг. Тэгээд тэрнгээрээ хамгийн сайн мэддэг нэг хідэн урамлууд л нэр тавьсан байдгаа одоо яг иймэрхүү. За тэгээд тийм болохоор хамгийн гол нь нөгөө тэр урамлууд за глифосат бол хамаагүй тэгээд ихэнх нь ингээд устчихна. За дараа жил нь тухайн урамлуудын маань өөр дахиад өнгөрсөндөө байгуул дараа л юм. Эргээдээ тухайн урамлуудаа мэдчихвэл бид нар энэ жилийнхээ прогноз энэ жилийнхээ ямар гэрчлэл цацх вэ гэдэг бүгдийг нэг мэдчихдэг байхгүй юу? Тэгээд жишээлбэл одоо 20 онд нь өргөн авч тогромлол нь уруу гагдай дэлхийн докторгон энтер одоо би болохоор тэр талтайхын зурагнаас нь хараад эдгээр урамлуудаас гадна тийм урамлууд байсан гэдгийг хүмүүс таагаан бол харсан байна. За энэ бүхнээс шалтгаалаад ямар гэрчлэл цоцол хийгдэх болохоор байна вэ гэхээр 20 онд болохоор авар цоны нэг нас чөдөр тарнад хэдэн ширхэг байсан гэдгээс хамаарч цацсан 19 онд бол. За чөдөр тарн маань одоо нөгөө хөнөөлийн зэрэг их өндөр болоод ирсэн одоо жишээлбэл 20-30-аас дээш болоод ирэх тохиолдолд одоо цацнаа 20 хэдтэй байхад цацна гэдэг тийм юм нөгөө хөнөөлөд эдийн засгийн хөнөөлийн хувьд бол
Тийм одоо болоогүй бол бас цаашаа та нарын хувьд л эдийн засгийн хувьд л одоо тийм юу байна, алдагдaltaй байна гэдэг. Тэгээд балерина гэрчид цацсан байгаа. Балерина гэрчид манд тухайн талбад бас татар заган маань хэдэн ширхэг байсан, хитнээ хувин татар заган тархсан байсан гэдгээс шалтгаалаад. Тэгээ балерина гэрвчид маань бас нэлээд хөөрхөн үнэтэй шүү. Тэгээ тэр гэрвчидийг аваад цацсан байлаа. Татар заган бас их хэмжээгээр тархсан байгаа бол татар заган маань үйлчлэхгүй. Нөгөө татар заган маань будаатай хамт буцаал, будаатай хамт хураагдаад орж ирнэ. Ингээл тарианы чанарыг бууруулад ид. За ингээ миний бодлоор тухайн талбай дээр ямар гэрвчид цацх вэ гэхээр, за 19 онд нь яг хөө тэгээд арам дат гэрэвчээ тийм ингээд цацчихын урьд шийхтэй бол нэг нь болохоор хурс боловсруулалт хийсэн байгаа. Аа тэгээд 20 онд бол энэ балерина гэрэвчээг цацхаар бол 17 12-оос 17 ширхэг байх нь нөгөө эдийн засгийн хувьд хөнгөлөлтөө мөнгөлтэй. Тэгээд тийм учраас заавал одоо гэрэвчээ хэрэглэх ёстой гэдээ улан цацсан байгаа юм. Тэгээд энийг цацчаад чөтөр таранд бол үйлчлэл нь тодорхой юм чидэр үйлчлэлдэг байгаа. Аа тэгээд татар сагаг дээр нь үйлчлэхгүй. Одоо бусад жишээлбэл одоо нэг өөр сармил дээр хэрэгж үйлчлэхгүй. Нэг бол энэ гэрвцээтэй балеринагаа одоо нэг арай өөр гэрвцээтэй холио цацчих ч юм уу. Нэг бол балерина биш, бинесанс цацчих болно. Гэрээ бинесанс цацсан бол эдний талбай дээр ирсэн одоо тэр өмнө нь бичсэн бүх оромлууд энэ бол устгахчих шишээтэй. Ийм учраас бол ер нь л хамгийн гол нь яах бид яах вэ гэхээр гэрвцээд гэрвчтэй л ерөнөөсөө зөв сонгох. Энд л одоо агрономч болон одоо тарайлнч одоо компани төр захирал одоо мөнгө мэддэг бүх хүмүүсүүд л одоо нэг тодорхой хэмжээний тийм ойлголттой байж ажилт. Тэнцэг арга хэмжээг явуулахгүй бол хайрын мөнгөийг бол зүгээр нэг цацчаад байна. Уршинд ч гэсэн би бол одоо зарим ажхуй нэгжүүдэг тийм орой цацснаас бараг цацаг дараа жил бараг агалж боловсруулаад наадах. Хэрэглэхгүй бол ямар ч өөр ашиггүй зардал гаргаад байгаа юм шиг санагдаж байна. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.